Орхуул аймгийн Баярнаатмын сарын 9-ос 11-ний өдрүүдэд болон наадмын үндсэн хөтөлбөрүүдээс гадна Баярнаатмыг өгцөн олон үйл ажиллагаа аймгийн хэмжээнд зохион байгуулагдаж байна. Тухайлбал залуучууд театрын өмнөх найрамдал талбайн худалдааны гудамжинд Монгол наадмын үзэсгэлэн худалдаа өнөөдрөөс эхэлж байна. Зөвзгэлэн худалдаанд Эрдэнэт хотоос 7 жил дотооддоо үйлдвэрлэл эрхлэж, орон нутгийнхаа хэрэглэгчдийн хизээний танил болсон урлахуун жигүүр компани өөрсдөө урлсан Монгол үндэсний дээл хувцас, зуны дэгжин, дайшинц, цамцнуудыг авчирж оролцож байна. Тэгээ манайх Эрдэнэт хоттой ер нь 7 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. А ер нь өргөн хэмжээний үндэсний үйлдвэрлэлийг явуулдаг офис болон энгийн тэгээд баяр ёслолын үеэр бас Монгол хувцаа үйлдвэрлэдэг байгаа. Дархан уул аймгийн тамгын газраас манад бас энэ худалдаа үйлчилгээний үйл ажиллагаанд ирж оролцооч гэсэн саналын дагуу бид нараас хүрэлцэн ирсэн байгаа. Банк хамт олноороо. За үндэсний дээлүүд маань олон төрөл байгаа. Урт богн, тэ палажин загвартаа гээд ерөнхийдөө 75,000 гаас 160 мянган төгрөгийн хооронд худалдаалагч байгаа. Бүх бүтээгдэхүүн бас задгаа талбай худалдаа зориулагдаад 10% хямдарч байгаа. За мөн Монгол эрийн хэмэр сүлдний бэлэг тэмдэг болсон сурн, хазаар, ташуур зэргээс гадна эсгийн дээр орлосон бэлэг дурсгалын бүтээгдэхүүнүүд ч энд дисний хүлээж байна. Наадмын дараа намар гэдэг сэрүү орхоос үртэж үйлдвэрийн үнээр өөрийн хүл дэвтээхэн хөнгөн дулаахан хийц загвар сайтай эсгийн хутал таарчгууд ихч эндээс авч болохоор байна. Бадрах Мишель гэж хоршоо байгаа. Үйл ажиллагаагаа явуулаад 8 жил болж байгаа. А тэгээд гэрийн эсхий тавчиг гадар өмсдөг тутал гэсэн цагаараа тэгээд маш олон төрөл байгаа. Төрөл нь бол наадмын үйлчлэл худалдаанд зориулаад үйлдвэрийн үнээр зорж байгаа. Наадмын дараа намар олоод хүүтэн сэрүүн үйлрэл эхэлдэг. Тэгэхээр одоо манай бүтээгдэхүүн хамгийн хэрэгцээтэй гэж бодож байна. Ягаад гэхээр чийг татахгүй дулаахан зуны үйлрэл гэхгүй одоо ингээд манайх ийм гадаа өмсдөг загвар хийж байгаа. Энэ маань болохоор нөгөө эсхий амьсгалдаг гэдэг утгаараа одоо зуны үйлрэлт ч өмсөд явахд боломжгүй. Чийг татахгүй эрэлт хэрэгцээ маш их байна. Мэдээж нарийн ногоон өндөг гэд хүнсний бүтээгдэхүүнүүд ч мөн байна. Хямд үнэтэй эх орны үйлдвэрийн болон импортын олон төрлийн бараа бүтээгдэхүүний нэг дороос худалдан авах боломж нөхцөлийг Монгол наадмын үзэсгэлэн худалдаа дарханчуудаа олгож байна.